агуулгын хувьд бол өөрөө үндсэн хууль чинь аз жаргалыг бүтээх эрх хэрэгчлөөг иргэн танд иргэн бидэнд олгосон юм бичиг баримт гэдэг талаас нь би та бүхэн хараас гэж байна. Тэгэхдээ мэдээж нөгөө хуулиар аз жаргалыг хуульчилж бүтээнэ гэж бол байхгүй шүү дээ. Тийм биз дээ. Одоо хуульчлалаа гэд та аз жаргалтай амьдрна гэж байхгүй. Жишээ нь ингээд аз жаргалын индексүүдээр дэлхийн улс орнуудын хөгжлийг тодорхойлж байна. Тэгэхээр аз жаргалын индекс гэхэр чинь зүгээр юм уралдаан биш. Ерөөс аз жаргалын индекс гэдэг. Аз жаргалын индекс гэдэг бол хүн бүр эрхээ эдлээд үүргээ үлээгээд сэтгэл тайван амар амгалан авсан цалин амьдралд нь хүрж байгаа ийм одоо сайхан нийгэмд амьдрахыг л аз жаргал гэж нэрлэдэг. Тэгэхээр аз жаргалын индексээр тэр дэлхийд өндөр байж байгаа орнууд бол зөвхөн тэр индексийг хэмжихийн тулд бараг 13 шалгуур үзүүлэлтүүдийг харьцуулж үзчихэж тухайн улсын аз жаргалын индексийг хэмждэг. Голланд улс ч юм уу, Дайн ч юм уу, Скандинавийн эдийн орнууд, за эсвэл одоо Эстон ч юм уу, нэг Балтийн эдийн орнууд. Ингээд тооц. Тэгэд яагаад нэг 2 сая хүнтэй нэг улс яагаад аз жаргалын индексээр дэлхийд тийм өндөрт тооцогдсон юм бэ? Тэнд бол тийм өндөр барилга эсвэл одоо хамгийн шилдэг дэлхийн брэндүүд, үйлдвэрүүд байгуулагдсан да биш. Тэнд бол зүгээр л авсан цалин амьдралд нь өрөө миний эрх хэрэгжүүлөөг хэн нэгэн хязгаарлахгүй гэдэг нь тодорхой болцсон эрхээ эдэлдэг. Миний эрх хэрэгжүүлөө олгосон хуулийн боломжийг ашиглаад тэр хүн аз жаргалыг өөрөө бүтээх ийм боломжтой болж байгаа. Ийм л улсуудыг жишээ нь ойлгоод. Зүгээр яг ингээд нэг 5 жил, 10 жил, 15 жилийн өмнөхийг ингээд хараад үзэх юм бол манай улс одоо хөгжсөн үү гэвэл одоо хөгжсөн л байхгүй. За жишээ нь одоо би бол бас харьцангуй одоо та нартай арай ярилцахад бас нас үе тэнгийн хувьд бас арай ойрхон баг гэж би бодод байхгүй. Би бас залуу хүн. Тэгэхээр намайг бол одоо жишээ нь сургуульд ороход бол мэдээж гар утас байгаагүй. Тэ? Гар утас байгаагүй. Тэгээ бид нар адилхан одоо нөгөө хөдөө орнуудад явж исэн бол сумынхаа холбоон дээр очил уцаар ярьдаг юм л цаг үе төрж өссөн хүүхэд байхдаа бид нар өнгө зурагт одоо жишээ нь үзэж байгаа. Тэгтээ тэр чинь тийм их дээр үе биш шүү дээ. Одоо би нэг 94 онд 93 4 онд сургуульд орсон гэж бодохоор тэр чинь тийм дээр үе биш байгаа зү. Гэтэл тэр үед л одоо өнөөдөр шиг ийм гоё өнгө зурагт байсангүй, гар утас байсангүй тэр юу компьютер тэр бол одоо хол байлаа тий. Тэгэл бид нар бол одоо жишээ нь хүүхэд байхдаа өнгө зурагтай болъё гэж мөрөөдөд нэг хар зурагт асаачаад нэг чихрийн цаас шүлсээрээ нүдэн дээр наачаад би өнгө зурагт үзэж гин гэж ингэж л одоо хөрж баярлж өссөн л ийм л цаг үе шүү дээ. Тэр чинь тийм олон жилийн өмнө биш байхгүй. Үндсэн хууль чинь өөрөө аз жаргалаа та бүтээ гэж хэлээд ингээд боломжийг чинь нээгээд өгсөн. Эрх хэрэгжүүлэлт чинь бий болгоод өгсөн. Зөвхөн өөрөө түүнийг хэрхэн бүтээх вэ гэдэг нь бидний өөрсдийн мэдлэг чадвар хандлагаас шалтгаална. Тийм ч учраас өнөөдөр яг энэ үндсэн хууль гэдэг бол өөрөө хуулиар аз жаргалыг бүтээх гэж өгсөндөө биш, аз жаргалыг бүтээх эрх хэрэгчлөөг иргэн танд олгосон ийм бичиг байна. Тийм ч учраас энэ үндсэн хууль бол бидний амьдралын мөрдөх буюу ашиглах хамгийн гол одоо бичиг баримт юм а гэдгийг нь одоо бас бид нар ойлгож хүлээж авч үүнийг зөв ашиглаж чадах юм бол биднэрт одоо асар их боломж хязгааргүй их нөөц байгаа гэдгийг бас хэлэх ёстой. Тэгэхээр хууль хүн бүрт зөвхөн одоо түүнийг бүтээх эрх чөлөөг нь олгодог гэдэг талаас нь харж чадах юм бол биднэрт одоо асар их боломж